Эгч Баярмаа энэ ертөнцид ирсэн энгийн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэхэд бэлэг элгээсэн нэгэн зориулаг уламжлал харагч руу залгаж байгаа байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үлжиж байна уу та? Аа, баярлалаа. Сайхан үлжиж байна. За, Баярмаа гэж хүмүүс үү та? Аа, мөн. За, танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндтэй эрхэм баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг үүний өмнө хүргье. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цэцэл цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Таны өнөөдрийн энэ онцгой өдөртөө зориулсан баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, одоохондоо нэг яг таамаглаж байгаа хүн байхгүй юм. Тийм бодлоо. За, ээжийн үгэд орлох эгчтэй би. Энэрэх сэтгэлтэй ээнэг шиг эгчтэй бид. Ээжийн оронд ээж болсон эвий дүү минь гэх эгчийн хайр, хайртай танаасаа айдаг эмээдэг шүү. Хорвоод надад заяасан тандаа баярлалаа. Толгодод саатсан ч тойроод гүйгээд очих эгчтэй. Тогтоол усыг туулаад туучаад хүрэх эгчтэй. Бараанд нь сүүдэрлсэн ч сэтгэлээрэн гийгүүлэх эгчтэй. Энэ сайхан өрчдөнгийн бид азтай дүү шүү. Тууштай, хөдөлмөрч, ямар хичээнгүй, эр зоригтой, энэрэх сэтгэлтэй, сайхан сэтгэлтэй эгч минь юм шүү та. Танаараа дандаа бахархаж явдаг шүү. Эгч минь юу санасан есөн цагаан хүсэл өнө мөнхөд өөдөө дээшээ биелэн боторч байх болтугай. Эрхэм сайхан эгч минь хүсэл бүхэн биелэж, залбирал бүхэн заман цагаан заяан дүүрэн явж, гэр бүл хайртай бүхэн хас жаргал ивээл ерөөлөөр дандаан дүүрэн байг хайртай шүү. Эгчийн хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Баасан хүү Мөнхзаяа охин Нандин Эрдэнэ нарын гэр бүлээс хайртай шүү тандаа гэсэн бэлгийг зориулжээ. Оо, баярлалаа. Гэнтийн мэндчилгээ баярлалаа. За, тэгээд Баярлалаа. нэгэн сайхан дуун цацлыг зориулж байгаа. За, мөн түүнээс өмнө энэ торгон мөч маань бол дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Дүү нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгсийг энэ л мөчид сонсъё. За, төрсөн өдрийн мэндчилгээ явуулсан Баасан хүүгийн гэр бүлд нь аз жаргал сайн сайхныг хүсье. Баярлалаа. Гэнтийн баярлалаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг танд минь хүндэтгэн дээдлэн зориулж өгөөрэй. Төрсөн өдрийн баярын бэлэг болгон зориулж өгөөрэй гэж хүссэн байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, нэгэн чин алтан хэвлийгээ сайн хувааж төрсөн. Нэгэн нарны дор бие хувааж ирсэн. Хосоор ургасан ихэр заяатай би эгчтэй хөөн. Хорвоод ирсэн ижил тавилантай би эгчтэй хөөн. Зулайг нэгшиж ургасан бүсгүй цэцэг миний эгч. Зүрхийг минь таллаж цохилсон бүтэн хэмнэл миний эгч. Энэ хорвоод эгчтэй байна гэдэг жаргалын нар мандсантай адил энэ амьдралд түшигтэй байна гэдэг жаахан биш дэндүү том аз завшаан хайртай шүү дүү нар нь дүүрэн сэтгэлт эгчтэй. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ах нь дүүстэн бүл нэмэх гэж, алиахан дүү нартаа эгч нь байх гэж, анд нөхдийнхөн итгэлийг даах гэж, адатай одтой гэдгээрэн гайхагдах гэж, амжилт гэдэг түлхүүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юм а гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ижигээсэн амин үрлэн болон мэндэлсэн амин хайртай эгчтэй алтан дэлхийн ерөөл бүхнийг дээдлэн дүүрэн бүхнийг эрхэмлэн хүсье. Ээжийн үгэд орлох эгчтэй би. Энэрэх сэтгэлд ээнэг шиг эгчтэй би. Ээжийн оронд ээж болсон эвий минь дүү минь гэх эгчийн хайр хайртай танаасаа айдаг эмээдэг шүү. Хорвоод надад заяасан таньдаа баярлалаа. Тоглоход саатсан ч тойроод гүйгээд очих эгчтэй. Тогтоол усыг туулаад туучаад хүрэх эгчтэй. Бараанд сүүдрэлсэн ч сэтгэлээрээ гийгүүлэх эгчтэй. Байхгүйг буюу болгон хүртээх эд шидтэй эгч минь та миний амьдралын гайхамшиг. Эрхэм элбэр эгчдэн энэ ертөнцийн дүүрэн бүхнийг эрхэмлэн байж хүсье. Эрүүлэн саруул сайхан ингэчин жаргаж мөнхчин бадарч яваарай. Эрхэмсэг эгчдээ дэндүү ихээр хайртай шүү. Танд таныхаа хайртай бүхэнд гэр бүл аз жаргалыг өрөөе. Таван сайхан заяан тэгширч 9 цагаан хөлсөн бэлэж 10 цагаан буян дэлгэрч аз жаргалын хураа таныг өмнөхөд ивэж явах болтугай дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл амьдрал хайртай бүхэнд хүндэтгэн хүсье баяртай. За мөн эрхэмсэг эгчдээ сэтгэлийн цацал өргөсөн дүүдэн дүүгийнх нь амьдрал гэр бүл дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг хүндэтгэн өрөөн байж хүсье.